Конор маань яг ямар мэрэгжилтэй вэ? Мэрэгчлэрээ Монгол улсад ажиллаж байгаа юу? Эсвэл зөвхөн одоо энэ бадамлын ухаан хүүхдийн төвдөө ажиллаж байгаа юу? Өгөө би багш би нэг сургуульд багш ажилладаг. Тэгээд зүгээр жолоо цагаар хичээл амархаар бадамлын ухааны төвд тусалдаг сандрын ажил хийдэг. Ер нь хүүхдүүдтэй ажилладаг ажиллах дуртай. Туслах дуртай. За бадамлын ухааны төвдөө танилцъя. Яг ямар үйл ажиллагаа явуулдаг, хэдэн он байгуулагдсан талаар. Та бадамлын ухааны төв 1925 онд байгуулсан. Нэг Австрали эмэгтэй ДД гэдэг хүн олон хүн ДД танилцдаг баха. Тэр хэвээрээ Монгол байгаа. 30 жил Монголд амьдарсан ДД. Тэгээд 1925 оноос хойш бадамлын ухааны төв олон хэдэн зуун хүүхдүүд тусласан. Хүүхдүүд ер нь эцэг их багхгүй, гэр бүл багхгүй манай төвд ирдэг. Тэгээд ирчээд банк амьдардаг бадамлын ухааны төвд 18 нас хүртэл. За бадамлын ухааны төв маань туудахгүй бас нэгэн оо томхон арга хэмжээ зохион байгуулах гэж байгаа. Тэгээд энэ арга хэмжээ ямар онцлогтой, ямар зорилготой зохион байгуулагдаж байгаа вэ? Тэг. 10 сарын 29-нд энэ хагасаад нэг хандв босгох арга хэмжээ явуулна. Би өөрөө зохион байгуулж байна. Тэр өөрөө хүмүүс тасцлын мөнгө дотор бүх хоол бүх юм олон янз бүрийн үзүүлбэрт багтсан. Ивентүүдтэй. Тий, ивентүүд. Тэгээд тэр бүх олсон мөнгө парламент парламентын төвд өгнө.